Одоо үйлдвэрлэдэг хүмүүстэй хамтран байж жишиг үнийг гаргая. Улс орон даяараа талхны үнэ 600-аас дээш хэтрэхгүй шүү. Эсвэл 650-аас ч гэдэг юм уу, 550 гэдэг юм уу. Энэ тодорхой тооцоолуудаа хоёр талаас нь нийлж гаргая. Манай тооцоо судалгааг үндэслэлийг гаргая гэдэг ийм шийдвэр гарлаа. Ингэж хэлээд тэрээр их хурлын даргад шаардлага хандуулахаар явлаа. Ерөнхий сайд Баяр Ганбаатартай уулзах үеэрээ үнийн асуудлыг судалж үзэх талаар нааштай хариу хэлснийг ордноос гарч ирсэн Ганбаатар жагсагчдад дуулгалаа. Ирэх нэг дэх өдрийн 16 цагаас өмнө амжиж засгийн газар үйлдвэрчний эвлэл болон ажил олгогч эрсдийн нэгдсэн холбооныхон ажлын хэсэг байгуулж гурил талхын үнийг бууруулах боломжийн талаар судлахаар болж байна. Зах зээлд хүчээр нөлөөлөх гэсэн энэ арга нь засгийн газрын явуулж байгаа нэгэн талын зохион байгуулалттай арга хэмжээ гэж үзэж байгаагаа энэ үеэр өөр газар хүмүүс илэрхийлж байлаа. Хэтэрхий байна. Тэгээ энэ жагсаал цуглаан хийгээд аваа жоохон хүлээж авчих юм уу? Ер нь энэ хэдэн энэ хувийн юмнууд одоо тэр том компаниуд бол шолж байгаа юм шүү дээ. Тэрнээс өөр энэ үн үнийх ингэж тэнгэр тарах учир байх. Зүгээр хэдэн баяжсан дээрээ баяжъя гэж ийм юм хийж авчих байхгүй юу? Аа, хэцүү байна миний одоо энэ чинь бүх юм одоо ингээд бүх үнэнд орчихсон, энэ ард түмнээ харж үздэггүй дарга нарт ингэж нэг дуулах нь та нарт их баярлж байна. Энэ эсвэл үйлдвэрийн гол нь хаах. Өнөөдөр бид нар арай өсөө тураад өгчихгүй. 3-аас сарын дотор хаагдахад энэ үйлдвэр эцсийн эцэст өөрснийхөө хүчин чадлаар бууж өгч үнэ дарамтаа бууруулна гэж бодож байна. Тэрнээс биш яг ийм жагсаал цуглаанаар буурах л байгаа л да зүгээр. Тэгэхдээ энэ тодорхой шатанд юунд хүрэхгүй болов уу гэж би зүгээр тэгж өөрөө тэгж бодож байна. Өнөөдрийн тайван жагсаал урд өмнө болж байсан жагсаал цуглаанаас хамаагүй илүү хүн цугласан, үзэл бодлоо илэрхийлсэн цуглаан байлаа. Ноён Ганбаатар сүүлийн үед хэд их гараад байгаа үнийн хөөрөгдлийг нэн дээрээ бууруулахгүй бол амьдрал нь тааруухан зарим нэгэн хүмүүс турж үхэх аюулд хүрээд байгааг хатуухан хэллээ. Мянган төгрөгөөр дөрвөн талх авдаг байсан монголчууд өнөөдөр ямаршуухан байдалтай байгааг төрийн түшээд анзаарахгүй байна уу? Аль эсвэл нүдээ аниж чихээ бөглөөд сэтгэл амар яваад байгаа юм уу гэж иргэд бухимдан аргаа баран ярьж байлаа. Нийгмийн даатгалыг төрийн сангаас салгах, зохиомол үнийн хөөрөгдлийг буулгах гэж эдгээр цугласан олон тэдний төлөө зүтгэж яваа хүмүүс чангаар гашгирч байсан юм а. Үнийг бууруулах бүрэн боломж байгаа. 7 хоног болгон засгийн газар үйлдвэрчний эвлэл эзэдийн холбоо гурав нийлж тодорхой түвшинд энэ үнийг индексжүүлж 7 хоног болгон энэ хүнд үе дээр залж явах ёстой. Ерөөсөө аргагүй эрхэнд биднүүс 600, одоо аргагүй эрхэнд 20 төгрөг нэмлээ гэдгээ бид зөвшилцөж бас шийдэх ёстой. Гэтэл хэдхэн компани нөхдүүд, хэдхэн олигархууд нийлж энэ асуудлыг шийдэж байгаа нь дэндүү шударга биш байна. Хэд орж байгаа нэг хэсэг чимээгүй байсан шүү дээ. Өнөөдөр 4 сар биднээс өнөөдөр энэхүү жагсаалын бэлтгэл буюу яриа хэлцлийн журмаар шийдэх гэж бид мэрийсэн. Тэгэхгүй шууд жагсаал хийнэ гэж байдаггүй маа. Ямар ч л байсан үндэслэлийг гаргаж яриа хэлцлийн журмаар шийдэх гэж мэрийсэн биднүүсийн өнөөдөр 4 сарын ажлын үр дүн. Үнийн хөөрөгдөл энэ янзаараа удаан үргэлжлэх юм бол ядуухан нэгэн нийгмээс арчигдаж Монгол оронд ядуурал нь үргэлж өлсгөлэн ирээдүй биднийг угтана гэж иргэд төрдөө гомдлоо. Гэтэ тэргээр нефть оруулж ирж байгаа компаниудад төрөөс одоо хөнгөлөлт үзүүлээд бидний мөнгнөөс өгч байгаа шүү дээ. Тийм учраас бидэнд одоо тэр хөнгөлөлтөөр орж байгаа гурил будааг одоо бидэнд бас хөнгөлөлттэй үнээр биднээс гурил талх болох хэрэгтэй юм одоо нэмэгдээд л шүү дээ. Улсууд одоо хоосон хондог, одоо өмсөх хувцас идэх хоолгүй болсон улсууд бол одоо эцсийн одоо арга хэмжээ болж байна гэж ярьж байгаа байхгүй юу. Нэг талхыг бол одоо 450 400 төгрөгнөөс дээш бол гаргамааргүй байна. Хэл гурилыг бол ерөөсөө 500 таа юм уу? Миний юмны үнэ чинь үнэтэй болсон, хамгийн наасхан зах чинь байна. Талхны ч үнэ нэмэгдээд ирэхээр хүний амьдрал ямар байх вэ? Би чи ажил төрөлгөн хүн чинь гүрвтэй хүн чинь надад хэцүү л байна шүү дээ. Энэ талхныхаа үнийг доод хэмжээ тэр улсууд яриад 400 болго гэдэг нь зөв шүү дээ. 800 болчоод 800-ын талхаа ердөө нэг хүүхэд чи идчих шүү дээ. Тэгэхээр бид тий. Тэгээ бид чинь бусд нь юуг нь идэх юм? Хүүхдээ харуулаад өлсгöd байж их үү бид чинь. Монголын үйлдвэрчний эвлэлүүдийн холбооны ерөнхийлөгч засгийн газар болон улсын их хурлын даргад шаардлагууд сөргүүлэхээр таван хүний бүрэлдэхүүнтэй төрийн ордонд орсон. Харин ерөнхий сайд түүнд энэ асуудлыг бодоогүй биш бодсон. Үнэхээр нэн дээр зохицуулахгүй бол оройтох асуудал юм а. Тиймээс ирэх нэг дэх өдөр хариу өгөхөөр Ганбаатарыг ордноос үдлээ. Ингээд Монгол улсын ерөнхий сайд ард иргэд хөдөлмөрчид тэр дундаа Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны зүгээс тавьж байгаа шаардлагуудыг хүлээн авч уулзаад зарчмын хувьд бүгдийг одоо зөвшөөрж байна. Нэг дэх өдрийн 16 цагт үнийн хөөрөгдлийн асуудал дээр хамтарсан дүгнэлт гаргаж хэдэн төгрөгөөр бууруулах вэ гэдэг дээр Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны одоо зарчмыг хүлээж авч байна. Тооцоон дээр хамтран гаргая. Нэг дэх өдрийн 16 цагт бид хамтарсан мэдэгдэл хийе гэдэг ийм зарчмын байр суурь дээр өрсөн нийгмийн даатгалын асуудал дээр засгийн газрын зүгээс шаардагдах өрийн бичиг, өрийн асуудал энэ мөнгийг ард иргэдэд өвлүүлэх тал дээр саналаа боловсруулж асуудлыг одоо хүлээн зөвшөөрж шийдвэрээ гаргая гэсэн өнөөдрийн засгийн газрын хуралдааны тогтоолоор одоо шийдвэрээ гаргая гэсэн тогтоолоор шийдвэр гаргана. Харин улсын их хурлын дарга Лундаа Жанцантай уулзах гэсэн боловч одоо тодорхой шалтаг хэлж. Уулзах боломжгүй гэсэн Дондог даргатай уулзлаа. Энэ уулзалтын явцад тун ханамжгүй байдлаар гарч ирлээ. Хувийн хэдхэн компаниудын эрх ашиг төрд гарсан залтай хэдэн нөхдүүдийн гайгаар ийм байдал үүссэн гэдгийг Ноён Ганбаатар онцоллоо. Хэрвээ төрийн түшээд үүссэн энэ байдалд олигтойхон шиг хариу өгөхгүй юм бол тэмцэл гэж юу байдгийг харуулах болно гэдгээ амлалаа. Түймэртэй түүрэнтэй нийс.